Сайн байцгаана өрхөн үзэгчдээ тавхандээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн пүрэв гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Ихнийх мэдээлэл суулъя. Эрдэнэ төлөвлөрийн бүтцийн нэгжүүдийн 2017 оны 1-р улирлын үйл ажиллагааны тайланг энэ сарын 1-ээс эхэлцэж эхэлсэн. Үйл ажиллагааны тайлан хамгаалах хурлыг үйлдвэрийн санхүү эдийн засаг хариуцсан дэд захирлаар ахлуулсан эдийн засгийн хэлцэг удирлах эдийн засагчид тайлан хамгаалтын багтааж алсан байна. Тайлан хамгаалалт 5 дугаар сарын 1-ний өдөр авдээрийн байгууллага, лаборатори судалгааны төв, орос эмнэлэг, цэцэрлэг 19 дугаар сургуулиар эхэлсэн бол өнөөдөр үйлдвэрийн бүх цех нэгжүүдийн үйл ажиллагааны тайлан хэлэлцэж дуслаа. Цех нэгжүүдийн эдийн засаг техникийн үзүүлэлтүүд тайлант хугацаанд хангалттай сайн байна гэж ажлын хэсэг дүгнэлээ. 2017 оны 1-р улирлын ажлын үр дүнгээр цех тус бүрд 2-р улиралд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө гаргах юм байна. Бүх цехүүд бол ерөнхийдөө хангалттай сайн ажилласан ийм дүр зураг гарч иж байна. За би түрүү хэлсэн нэгдүгээрт бол зах зээлийн нөхцөл маань гайгүй байна. Бид бол 2017 оныхоо төлөвлөгөө хийхдээ техник зохион байгуулалтын их наривчлсан судалгаатай хийсэн учраас энэ төлөвлөгөөний биелэлтүүд бол нэлээд сайн ингэж ажиглагдаж байгаа зүйлүүд бол одоо байна. Гисэн хэдий боловч нэгдүгээр улирал энийг одоо хараад энэ амжилтаа бахархаад байлтай биш. За зарим одоо хангамжтай ялангуяа холбогдсон асуудлаар бол цехүүдээрээс бол бас ажлууд гарч ирж байна. За улирлын одоо байдлаас хамаардаг цехүүдийн маань ажил бас харилцсан сайн биш байна. Зарим нэгэн цехүүдийн уялдаа холбоо сайжруулах тийм чиглэлийн ажлууд бол байна. 2017 онд Эрдэнэ төлөвлөр зэсийн үнийн өөрийн өртгийг 5480 ам доллараар төлөвлөж байсан бол оны эхний улиралд дэлхийн зах зээл дээр зэсийн үнэ харьцангуй тогтвортой байсан нь үйлдвэрийн техник эдийн засгийн үзүүлэлтүүд хангалттай сайн хэмжээнд ажиглагдаж байгааг эдийн засгийн хэлцээс мэдээллээ. Иймээс эхний улиралд Эрдэнэ төлөвлөрийн цех нэгжүүд эдийн засгийн хувьд хэрхэн ашигтай ажиллаж зохион байгуулсанд нь үнэлэлт дүгнэлт өгөхөөр тайлангийн урлыг зохион байгууллаа. Эрдэнэ төлөвлөрийн эдийн засгийн хэлцээс 2017 онд төлөвлөлттэй холбоотой стандарт журам заавруудыг боловсронгуй болгох зорилгоор ажлын хэсэг байгуулан ажиллахаар төлөвлөн цех нэгжүүдийн эдийн засагч удирдлагуудад үүрэг чиглэлийг өгч байна. Цаашлаад 2017 оны 2-р улиралд төлөвлөлттэй холбоотой материалууд болон өртөг зардлыг тооцсон аргачлалтай холбоотой материалуудыг шинжилэн шин зорилтыг цех нэгжүүдэд хүргэх юм байна. Эрдэнэ төлөвлөрийн эдийн засгийн хэлцээс ажилчдын эдийн засгийн мэргэжилтийг дээшлүүлэх чиглэлээр үйлдвэрийн нийт ажилчдын дунд сургалт зохион байгуулахаар төлөвлөжээ. Сургалт энэ сарын 8-наас эхлэх юм байна. Орхон аймгийн засаг даргын тавхан газар байгаль орчин аяж үйлчлэлийн газар Орхон аймгийн сум дундын ойн анги зэрэг холбогдох байгууллагууд хамтран бүх нийтээр мод тарих ажлын бэлтгэл ажлыг хангаад байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар бүх нийтийн мод тарих өдрийг жилбэрийн 5 дугаар сарын 2 дугаар 7 хоног, 10 дугаар сарын 2 дугаар 7 хоногт зохион байгуулдаг. Энэ ажлын эхлэл болж байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа газрууд хамтран иргэдэд байгаль орчны мэдээллийг өгч, мод тарьц суулгах, хэрхэн арчлах, тарих тухай мэдээллийг олгох ажлыг сум дундын ойн ангиас зохион байгуулсан байна. Мөн баян өндрүүлээ ойжуулах ажлыг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар Эрдэнэ төлөвлөртэй хамтран зохион байгуулахар болжээ. Тус ажлыг Булган аймгаас дэмжихийн зэрэгцээ аймгийн орон нутгийн тусгай хамгаалалтанд авч 2-4 жилийн хугацаанд ойжуулах ажлыг хийж гүйцэтгэх юм а. Бүх нийтээр мод тарих ажлыг өгтөн 5 дугаар сард зохион байгуулах сарын ажлын хүрээнд мод тарих эзэнгүү дүргийн хог хаяглыг цэвэрлэх ажлыг хийхээр төлөвлөсөн байна. Бүх нийтийн мод тарих өдрийг зохион байгуулах талаар байгаль орчин аялал жуулчлалын газраас мэдээлэл хэллээ. Эхний ээлжинд бол 6 байрлалд 11 цэгт бол тарина. Энийн 3 байрлал нь бол сархиа ууланда. Сархиа уулынхаа дэглэл улсын соёлын байгууллагууд, төрийн байгууллагууд, байгаль орчны байгууллагууд, за тэгээ шинэ төрсэн хүүхдийн төгөл байгуулах гişээн ингэж байгуулж байгаа. За нөгөө 3 цэг нь бол Хөрөн булгийн аман техник комплексчдын холбоо гэж холбооныхан маань мод тарина. За цагаан чулуутын амд буюу одоо эмнэлгийн арын хэсэгт мод тарина. За нэг нь бол одоо говьлд анхудаа бол говьлын арын карьерийн ардлын аманд бол Цэргийн ангийн ойн төгөл байгуулахаар 2000 мод бол тарихаар Цэргийн анги бол нөхөө авахад бэлтгэлээр татцсан. Хашаан дотроо бас дахиад 186 400 ширхэг нарс болоод худалдаад аваад нөхөө авахад Цэргийн ангиад нарсч болохоор ийм юмнууд бол шинэлэг ажлууд энэ 7 хоногт бол хийгдчихээн. За энэтэй бэлтгэл ажлын хүрээнд бол хар шороогоо бол татаад нөөцлөд авцсан. За олон үйлдвэртэй хамтраад бол нийтдээ одоо 400 км буюу 20 машин
одоо машин шороо болгоод авцсан, 2 машин илсээ ялхан тас татаад авцсан. За бууцны асуудлыг модон шаардлагатай цэцэрлэгч ногоон байгууламжийн одоо орон нутгийн төлөвлөрийн газар руу бууцаа хариуцж байгаа. Энийгээ татаад өнөө маргааш бэлдээд авч байгаа. Энэ жилийн хувьд бүх нийтийн мод тарих ажлыг 6 байрлалын 11 цэгт зохион байгуулахар болсон байна. Жил бүрийн 3 дугаар сарын 21-нд олон улсын ойн өдөр төхөөгөө. Манай улсын хэмжээнд 19 сая 162.2 мянган га талбай ойн сан байдаг байна. Орхон аймгийн хувьд 17,792 га талбай ойн сантай. Энэ жил 14 га газарт ойжуулалтын ажлыг хийж гүйцэтгэх нь харин 1500 га газарт хортон шавжаас хамгаалах зорилгоор устгах ажлыг зохион байгуулан хэрэгжүүлжээ. Ойн сан бол Монгол улсад хамгийн багатай. Тийм учраас бол бүх нийтээр мод тарих ажлын хүрээнд одоо энэ сархиа уул хөрөн булгийн ам гэсэн 2 газарт ерөнхийдөө тарилтууд хийгдэнэ. Ойжуулалтын ажил бол ойн сангаа бид нар цаашдаа нэмэгдүүлэх зорилгоор манай ой ангийн зүгээс жил болгон 10 гаагаас дээшээ хэмжээтэй ойжуулалтыг бол хийгээ явна. Энэ жилийн ойжуулалт бол 5 сарын 15-наас 20-ны хооронд жаргал сумын хөндлөнгийн газарт 14 га талбай бид нар ойжуулалт хийн. Энэ 14 га талбай гэдэг нь үндсэндээ 30 мянган ширхэг хар мод тарина гэсэн үг шинсийг. Тэр хэмжээгээр бол ойжуулалт бол жилдээ өсөөд явах юм. Ирэх жилүүдээс бид нар бол өмнөх жилүүд тарьсан ойжуулалтын судалгааг мониторинг хийгээд муу уралдаа байгаа тэр газруудаа бол нөхөн тарилт хийнэ гэсэн тийм төлөв гаргацсан явж байгаа. Мод тарих чиглэлээр сургалтыг аймгийн сум дундын ой ангаас шатараатай зохион байгуулж байна. Цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжийн газартай хамтран мод тарих бэлтгэл ажлуудыг хангуулж байгаа бөгөөд усалгааны асуудлыг хотогжуулах газар Эрдэнэ тус компанитай хамтран шийдвэрлэж байна. Мөн модны үтсгэлэн худалдааг 5 дугаар сарын 5-наас 7-ны өдрүүдэд зохион байгуулахар болжээ. Энэ жилийн хувьд байгаль орчныг хамгаалах ажилд 526 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын төсөв баталжээ. Харин төсөл хөтөлбөрийн хувьд 116 сая төгрөгийг зарцуулах юм байна. 2017 онд Монголын үйлдвэрчний эвлийн хөдөлгөөн үүсгэж өгсөний 100 жил үндэсний төв байгуулагдсны 90 жилийн ойн баяр Эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрчний эвлийн холбоо байгуулагдсны 43 жилийн ой тохиож байгаа. Ойн баярыг тохиолдуулан Эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрчний эвлийн холбооноос цогц үйл ажиллагааг зохион байгуулж байна. Ойн баяруудын хүрээнд Монголын үйлдвэрчний эвлийн гишүүн байгууллагуудын дунд ажилчны урлагийн их наадмыг амжилттай зохион байгууллаа. Эрдэнэ төлөвлөрийн хувьд ажилчны урлагийн их наадмыг цех нэгжүүдийн дунд зохион байгуулж, шилдэг шалгарсан урлагийн тоглолтоор ажилчны урлагийн 5 дугаар наадамд оролцлоо. Гоцлол хөгжмийн төрөлд баяжуулах фабрикийн ажилчин Морин Хуурж Бат Эрдэнэ тэргүүн байр Гран При шагнал хүртсэн бол хамтлаг бүжгийн төрөлд багаараа хүрэл медаль хүртжээ. Үйлдвэрийнхээ нэр нүрийг гаргаж үйлдвэрчний байгууллагын төлөөлөл болж гишүүдийнхээ бас одоо авиастай чадвартай үнэхээр одоо мундаг ийм одоо улсууд ийм ажилтнууд байдгийг гэдгийг илд тод одоо илэрхийлсэн тэр улсын одоо чанартай энэ урлагийн арга хэмжээнд амжилттай оролцсон гишүүд үйлдвэрчний эвлийн гишүүд ажилтнуудаа үйлдвэрчний холбооны зүгээс одоо баярлсан талархснаа илэрхийлье. Бид нар бас өмнө одоо явж ирсэн жишггүй бас одоо үйлдвэрчний байгууллагын нэр нүрийг гаргаад байгууллагын царай болоод илэрхийлэл болоод явж байгаа энэ улсуудаа бас үйлдвэрчний байгууллагын зүгээс бас хүндэтгэл үзүүлнэ гэдгийг бас энэ ташрамд хэлмээр байна. Монголын үйлдвэрчний эвлийн гишүүн байгууллагуудын дунд зохион байгуулсан ажилчны урлагийн 5 дугаар наадамд 36 байгууллага оролцжээ. Эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрчний эвлийн холбоо тусгай байр эзэлж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнуулсан байна. Монголын үйлдвэрчний эвлийн холбооноос эх 6 дугаар сард үйлдвэрчний эвлийн холбоонд оронтоогоор ажилладаг ажилчдынхаа дунд 5 төрлийн спортын үйл ажиллагааг болох гэж байгаа тул Эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрчний эвлийн холбооны хамт олон үйлдвэрийнхээ нэрийг гаргаж амжилттай оролцохоор бэлтгэл ажилдаа ороод байгаа тухай мэдээллээ. Мэдээ үргэлжилж байна. Аймгийн эхлэлний зөвлөл сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл хамтран сэтгүүлч зурглаач нарт зориулан эхлэлний сургалтыг зохион байгууллаа. Гадаад хэлний мэдлэг нэмэгдэхийн хэрээр монгол хэлний утга найруулга хэрэглийг хамгаалах шаардлага байдаг учраас хэвлэл мэдээллийн салбарын сэтгүүлч зурглаачдад сургалтыг зохион байгуулсан байна. Их хэлийг хамгаалж үлдэх их үүргийг Монгол хэлний зөвлөл хэвлэл мэдээллийн байгууллага хүлээдэг. Тийм ч утгаараа хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа сэтгүүлч хөтлөгч зураглаач нарт зориулсан сургалтыг аймгийн сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс зохион байгуулсан юм. За тул сургалтанд 8 хэвлэл мэдээллийн байгууллагын 20 гаруй сэтгүүлч зураглаачид хамрагдлаа.
Монгол хэлний одоо салбар зөвлөл ажиллаж байгаа. Энэ салбар зөвлөлийн хүрээнд төлөвлөсөн ажил нь бол Орхон аймгийн нийт хэвлэл мэдээллийн байгууллагуудын сэтгүүлч сурвалжлагч нарт энэ монгол хэлний зөвчтөн дүрмээр сургалт явуулах, харилцан мэдээлэл солилцох, зөвлөгөө өгөх юм ажил төлөгдсөн байгаа. За энэ төлөвлөгөөний дагуу бид нар өнөөдөр аймгийнхаа хэмжээний одоо хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлч нар цуглаад энэ одоо сургалт хийж байна. За энэ сургалтын хэмжээ нь бол өнөөдөр ер нь сэтгүүлчд гэдэг нь бас энэ нийгмийг одоо тойл байгаа тийм ээ. Манай сэтгүүлчд хэрхэн яаж үчиж гэн, одоо яаж ярьж байна, зөв сайхан бичиж найруулж гэн үү, тийм ээ. Монгол хэл их хэлээр зөв сайхан одоо найруулж бичгийн зэрэгцээ утга төгөлдөр зөв ярьж чадж гэн үү. Энийг бол одоо хүмүүс өвчөд дуурайдаг учраас манай сэтгүүлчд бол их хэлний төгс төгөлдөр мэдлэгтэй байх ёстой. За энэ хүрээнд бол бид нар зөв сайхан ярих, бичих, найруулах тийм ээ, энэ талаар бол сургалт хийж байгаа. Монгол хэлэнд байдаг нарийн утга бүхий олон үгийг иргэд ташаа ойлгодог учраас дуушруулаг зарим зохиол утга буруу үгийг иш татан авсан тохиолдол их байдаг. За гадаад үгийг олноор хэрэглэж нэр томьёогоор нь цэцэрхэх, чамирхах явдал энэ нийгэмд ихсэд байгаа. Энэ үзэгдэл нь монгол хэлэнд утгын ноцтой алдаануудыг гаргаж буруу зөрүү ойлголтуудыг төрүүлэн монгол хэлний найруулгыг бүдүүлгээр гажуудуулах зэрэг олон сөрөг үзэгдлүүдийг гаргаж байна. Монгол хэлний зөв бичих дүрмд өөрчлөлт ороогүй бөгөөд одоо хэрэглэгдэж байгаа дүрм өмнө хэрэглэгдэж байсан дүрм хоёр ижил байгааг сургалтын үеэр боловсрал соёл урлагийн газрын мэргэжилтэн онцоллоо. Бүрүүгаргийн мэдээллийн хөтөлбөр танд урьж байгаа дараагийнх мэдээ танилцуулъя. Эрдэнэ үйлдвэрийн хөтөлбөр аюулгүй эрүүл ухаан байгаль орчныг хамгаалах хэлцээс аюулгүй зөв ажиллахад саадуулж байгаа хүчин зүйлийн талаар мэдээлэл авах 7300 дугаарыг 2010 оноос хойш ажиллуулж байгаа. Энэ хугацаанд ажилчдаас 5000 гаруй санал хүсэлт мэдээлэл ирсэн байна. Аюулгүй зөв ажиллахад саад болж байгаа хүчин зүйлийн талаар мэдээллийг авах 71300 дугаарт 2017 оны эхний улиралд нийтдээ 234 мэдээлэл ирүүлжээ. Мэдээллийн дийлэнх нь ажлын байр орчинтой холбоотой санал, мөн ажлын хувцас, хамгаалах хэрэгсэл, тээврийн хэрэгсэлтэй холбоотой санал мэдээллүүдийг ажилчид ирүүлжээ. Мэдээлэл хамгийн их өгсөн цехүүд нь дулаан цахилгааны төв, баяжуулах фабрик, засвар монтажийн цехүүд байна. За харин өнгөрсөн 4-р сард 70300 дугаарт нийтдээ 78 мэдээлэл ирсэн байна. За 4 сарын 1-ээс 30-ны хүртэл бол хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн аян бол зохион байгуулагдсан байгаа тийм. Тэгэхээр энэ аяны хүрээнд бол бид нар ямар зорилт тавьж ажилласан бэ гэхээр за аюулыг мэдээлж байгаа ажилтнуудад буцаж одоо энэ аюулыг чи мэдээснээ дагуу ийм арга хэмжээ авлаа гэж хариу мэдэгдэх юм зорилт тавьж ажилласан. За энэний дагууч манай хабын инженерүүд болон удирдах ажилтнууд маань одоо аюулыг мэдээсэн тухайн цэхэд ирсэн аюулыг одоо ирсэн мэдээллийн дагуу арга хэмжээ авсан талаарх одоо буцаж эргэж мэдээлэх энэ үйл ажиллагаа маш сайн хангалттай явлаа гэж үзэж байна. Ийхүү зорилт тавиа ажиллаж цаашид ажилчдын ирүүлсэн мэдээллийг арилган цаг тухайд нь тухайн ажилчдад эргэн мэдээлж ажилчдыг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авахын ажилчдтай эргэх холбоотой байлгах нь ажилчдын санал санаачлаг гарган аюулгүй зөв ажиллахад чухал гэж үзжээ. Аюулгүй зөв ажиллахад саад болж байгаа хүчин зүйлийн талаар мэдээллийг авах 71300 дугаарт ирүүлсэн мэдээлэл санал хүсэлтийг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бага зэрэг өссөн байгаа нь гарч болзошгүй аюулыг мэдээлэх үйл ажиллагаанд ажилчид идэвхтэй оролцож байгаагийн илэрлэл гэж хэлж байна. Монголын анхны хувийн сургууль математик гадаад хэлнийг үзүүлсэн сургалттай Эрдмийн сан сургууль нь 23 дахь жилдээ амжилттай үйл ажиллагаагаа явуулж чанартай боловсролыг сурагчдад олгож байгаа. Тус сургууль 2017-оос 2018 оны хичээлийн жилийн бэлтгэл ажлын эсэлтээ авч эхэллээ. Эрдмийн сан сургууль нь 120 гаруй сурагч 24 багш ажилчдтайгаар боловсролын үйл ажиллагаагаа явуулж байна. Тус сургууль нь байгуулагдсан цагаас эхлэн математикийн гүнзгийрүүлсэн сургалтыг сурагчдад олгож хятад, англи, орос хэлний хичээлийг төлхөө зааж ирсэн. Эрдмийн сан сургуулийн хамт олон 1-ээс 12 дугаар ангийн 12 бүлэгтэй бөгөөд анги дүргэлтийн хувьд цөөнс сурагчдыг хамруулдаг тул сурагчдтай тулж ажиллахад илүү үр дүнтэй байдаг байна. Монгол улсын анхны хувийн сургууль болох Эрдмийн сан сургууль нь Тайваны боловсрол хөгжлийн төвтэй гэрээ байгуулж Азийн ихтэй сургуулиудын холбоотой хамтран ажиллах болсон байна. Тиймээс ерөнхий боловсролын сургуулийг төгсөгчид тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдах шаардлагыг хангах үс гадаад хэлний мэдлэг чадварыг эзэмших боломж нэгджээ. За манай сургуулийн сургуулиудаас ялагдах онцлог нь болохоор
Энэ жилээс төгсөж байгаа хүүхдүүдээ ихтэй сургуульд бас цааш амжилтаар суралцахад нь бэлтгэх. Дээрэс нь ихтэй сургуулиуд зөөлчлөх ийм ажлыг хэвтүүлэхүү гэж байгаа. Тийм утгаараа Азийн их сургуулиудын холбоо тайваны боловсролын төвтэй гэрээ хийгээд Азийн их сургуулиудаа хүүхдүүдэд тэтгэлэгт хөтөлбөр сургуулах, дээрэс нь стипендтэй сургах, мөн Америкийн нэгдсэн улсад 83% хүртэл хөнгөлөлтөд сургах ийм боломжуудыг нээгээд байж байна. За манай Эрдмийн сан сургууль математик гадаад хэлнийг үндэслүүлсэн сургуультай сургууль. Тэгвэл одоо бид нар 2025 оноос одоо улсын их хурлаар баталсан нэг хос бичгтэй болох монгол хэлний хууль заасан байгаа. Тэгээд ийм учраас одоо бүх хүмүүст одоо монгол бичгээ одоо зааж байгаа. Тэгээд одоо багш нар маань 100% суралцсан. Дээрээс нь одоо бүх ангиудаа бас монгол бичгийг ингээд сонгох чиглэлээр гүнзгийрүүлэн судалж байгаа. Тэгээд энэ хичээлийн жилд бид нар бас ингээд монгол хэлний хэл бичгийн кабинетийг байгууллаа. Тэгээд энэ маань одоо ер нь юу юм гэхээр манай сургуулийн төгсөөд гарсан хүмүүс 2025 оноос эхлээд одоо төрийн албыг хос бичгээр хөтлөхөд одоо ямар ч одоо саадгүйгээр бүх хүмүүс суралцсан байх ёстой гэж бодож байна. Одоогийн байдлаар Эрдмийн сан сургуулийн 3 төгсөгч TOEFL-ийн оноотойгоор Тайваны ихтэй сургуульд 100% тэтгэлэгтэй сар бүрийн стипендтэй суралцах эрх авчээ. Тиймээс ихтэй сургуульд элсэн суралцах хэлийн чандад мэрэгжил эзэмшихээр зорж байгаа сурагчдад давуу боломжуудыг нээж өгч байна. Мөн тус сургууль нь бэлтгэл бүлгийн хичээлийн ээлжлэлтэй энэ сарын 1-ээс эхэлсэн байна. Эрдмийн сан сургуульд Монгол Улсын гавьяат багш, боловсролын тэргүүний ажилтан, алдан галзсод заа гарга зүйн туршлагатай багш нар хичээл зааж сурагчдыг амжилтууд хөтөлж байна. Эрх мэсэгчтэй манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Арай минь төргийн үзэгчтэй манай Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөр өдрийн зочны ярилцлагаар танд хүрч байна. Манай өнөөдрийн зочноор Эрдэнэ төлөвлөрийн сэлэн амралтын баазын бичиг хэрэг цуслан хариуцсан мэрэгжилтэн Дэлгэрмаа урагдаа оролцож байна. Арай минь төргий. Арай минь төргий. За баярлалаа. Тэгэхээр одоо цуслангийн үйл ажиллагаа эхлэхэд хэдхэн хоног үлдлээ. Мэдээж бид хоёрын ярианы сэдэв бол цуслангийн үйл ажиллагааны талаарх байгаа. Жил болгон хөтөлбөр гарган түүнийхээ дагуу ажилладаг. Энэ жилийн үед онцлог байгаа юу? Хөтөлбөр маань ямар хэлбэрээр гарсан бол? За тэгэхээр юуны өмнө цэгцэрлэгц үзэж байгаа одоо амрагч хүүхдүүд болон одоо эцэгчүүдтэй бас энэ оройн мэндийг одоо хүрэхтэй таатай байна. За тэгээд найрамдал эрдэс туслан бол одоо өөрийнхөө энэ 2017 оны зуны үйл ажиллагааны одоо хөтөлбөрийг аль хэдийн гаргасан байна. За тэгээд манай одоо захим хуудасаар маань ерөнхийдөө мэдээллүүд бас авахч болно. За мөн бид яг 8 ээлжийн дагуу энэ жилийн маань онцлог гэх юм бол одоо 1-ээс 2 дугаар ээлжид маань их хвчлэн 1-р ээлжинд бол бага насны хүүхдүүд явдаг. За тэгэхээр тусланд амрах хугацаанд одоо шинээр юу сурч болох вэ гэдэг талаас нь илүү хөтөлбөрөө хүүхдүүдэд чиглүүлсэн байгаа. За тэгэхээр бидний бас хамтарч ажилладаг байгууллагуудын маань бас тоо нэмэгдсэн. За тэгэхээр 1-р 1-2 дугаар ээлжиндээ бид нэр гэгэн бэлэг одоо дунд сургуулийн одоо цээж тоо бодох аргачлалыг бас хүүхдүүдтэй одоо тусланд амрах хугацаанд нь одоо илүү төлбөргүйгээр одоо хүүхдүүдтэй бас олгоё гэдэг үднээс эхний 1-2 дугаар ээлж маань юм байна. За тэгээ гэгэн бэлэгдээ дунд сургуулийн маань одоо та бүхэн сайн мэдж байгаа те манай Орхон аймгийн нэрийг одоо өнгөрсөн 2016 онд одоо Гранд Чемпион гэдэг олон улсын тэмцээнд одоо цээж тоо бод харгачлаараа бас айгүй маш олон хүүхдүүдийг одоо шагнанд авсан үнэхээр мундаг байсан. За тэгэхээр хамтарч ажиллах үднээсээ сургууль дээр нь очиод үзэхэд хүүхдүүдэд бол ингээд тоо хилээд нэмэхэд одоо дуусаад тооны машин шиг бодож сурнаа л гэсэн. Тэгэхээр хүүхдүүд бол нөө бага насны хүүхдүүдийн маань хувьд болохоор тоо бодох аргачлал маань өөрөө зөв арга барилыг сураад авах юм бол дараагийн одоо сурах арга барилд нь хүүхдэд илүү одоо үр дүнтэй үднээс бас гэгэн бэлэг сургуулийнхад маань бас бидний сантыг дэмжиж тусланд 1-2 дугаар ээлжинд маань хамтарч ажиллахаар болсон. За тэгээд хоёрт нь гэх юм бол бас яг мөн 1-2 дугаар ээлжинд маань одоо англи хэлний вакуум буюу ярианы чадварыг нь илүү түлхүү хөгжүүлэх талаас нөгөө бидний одоо уламжлуулгаж явуулж байгаа англи хэлний ярианы вакуум одоо тэр бол үргэлжлэн явагдана. За тэгэхээр мөн бас Их Британи улсаас Жэн багш маань бас дахиад одоо хүрэлцэн ирж байгаа. Жилдээ хүрэлцэн ирж байгаа. За мэдээж туслангийн хувьд болохоор экологийн танхимтай одоо байгаль орчныг унган төрхөөр нь хадгалах эх орныхоо хувь нэмэрд яаж одоо нэмэр оруулах талаас одоо экологийн талаар мэдээлэл өгдөг байгаа. За тэгэхээр тусланд амарсан ээлж бүрт экологийн өдөрлөг одоо зохион байгуулалтанд тэгэхээр эндээс бид нэр ирээдүйн иргэд экологийн талаар байгаль эх орноо хамгаалахад одоо хамгийн чухал анхны алхам юу вэ гэдэг тал дээр бас хамтдаа суралцах байгаа. За тэгээд энэ жилийн маань бас хамгийн том ололтоо давуу тал гэх юм бол бид нэр IP
IPPI гэдэг компанитай нийлээд одоо хүүхдүүдэд хактон, адиатон одоо спич болох одоо тэр аргачлалд сургаад за одоо энэ маань болохоор технологийн болон мэдээллийн чиглэлээр оюуны өмчийн талаар одоо үйл ажиллагаа явуулдаг компани байна. Тэгэхээр одоо өсвөр насны хүүхдүүд энэ талаар өөрийнхөө одоо ургасан санал, таны санал одоо яаж хөгжиж баяжих тал дээр бас мэдлэг аргачлалууд сурахаар одоо ээлжүүд бол тохирсон байгаа. За тэгээд магадгүй дэлгэрэнгүй мэдээлэл авъяг бол та найрамдлын эрдэнэс гэж захим хуудасаар Facebook хуудасаар бас дэлгэрэнгүй мэдээлэл авч болох байгаа. Ээлж маань хэдэн ээлжтэй хэвээрээ үн төлбөрийн хувьд нэмэгдсэн үү? За тэгэхээр Цуслангийн ээлж 6 сарын 10-наас 8 сарын 5-ны хугацаанд одоо нийт 8 ээлж байгаа. За тэгээд бид нар маань ерөнхийдөө Цуслан 2 үндсэн том амрагчийн байр гэдэг учраас за ингээд бага насны хүүхдүүд би амарч болохгүй юм байна. Эсвэл том хүүхдүүд явахаар бага насны хүүхдүүд явж болохгүй юм байна гэсэн бас нөө ойлголтууд байдаг, асуултууд их байдаг л да. Цуслангийн хувьд бол экологийн одоо кабинеттэй одоо байгаль орчныг унган төрхөөр хадгалахад өөрсдийн зүгээс одоо амрагч хүүхдүүдэд мэдээллийг одоо зайлшгүй олгодог одоо бидний бас нэг үндсэн ажил байгаа. Тэгэхээр ээлж болгонд маань эко өдөрлөг одоо тэгэхээр ирээдүйн иргэд маань одоо ирээдүйд байгаль орчныг та хамгаалахад ямар одоо арга хэмжээгээр өөрийнхөө зүгээс яаж оролцох талаар мэдээж бид нар өөрсдийнхөө бас мэдлэгийг бол хуваалцсан. За мөн бас ээлжүүдийн маань нэг онцлог гэх юм бол бид нар IPPI гэдэг компанитай нийлээд энэ маань болохоор мэдээлэл технологийн одоо оюуны өмчийн талаар одоо үйл ажиллагаа явуулдаг. Монголд одоо тэр тусмаа одоо өсвөр насны ирээдүйд одоо ирээдүйн эзэд болохын эзэд маань одоо хакатон, адиатон буюу ингээ санаа бодлоо өөрийнхөө одоо санаа бодлыг одоо хөгжүүлэх тэр тал дээр бас хүүхдүүд маань одоо гарааны бизнес гэж ярьдаг шүү дээ. Энтерпренер гэдэг. Тэр үйл ажиллагаанд одоо хүүхдүүд маань суралцсан. Мэдээж бүх хүн л одоо ирээдүйн одоо мэрэгчлэн болох учраас одоо өөрийгөө одоо эрт багаас бэлдэх талаар бид нар бас анхаарч үзээд одоо энэ ихүү ээлжүүдийг бас явуулсан байгаа. Мэдээж тэгээд та дэлгэрэнгүй мэдээлэл авъяг бол одоо найрамдлын эрдэнэс Facebook хуудаснаас одоо ээлжүүдийн маань хуваарийн талаар болон бусад бас мэдээллийг бас авах боломжтой байгаа гэхэд бас таатай байна. Эхний ээлж 6 дугаар сарын 10-наас эхэлнэ. Мэдээж багш нар маш чухал байдаг. Багш нараа энэ жил одоо хэрхэн сонгож шалгаруулалтаар авах гэж байна, хэрхэн бэлтгэл ажил ямар явагдаж байна. Энэ талаар ярьж байна. За тэгэхээр хүүхдийн тусланд бол одоо ажиллах багш нар бол одоо туслангийн нүүр царай болсон одоо манай үйл ажиллагааг одоо хүүхдэд болон эцэг эхчүүдэд хамгийн түрүүнд хүрдэг одоо энэ чухал шаардлага одоо албан одоо тушаал байдаг те. Тэгэхээр бид нар бол Эрдэнэ төлөвлөрийн Эрдэнэ МСЦ гэмээр хаягаар одоо хүний нөөцийн нээлттэй ажлын байр гэсэн одоо линкээр ороод зараа тавьсан байгаа юу? Болно. Мэдээж хүүхдэд ажиллана гэдэг маань бол одоо тухайн хүүхдэд одоо зөвөр үлгэрдэн дууруулах одоо хувийн одоо характер талаас одоо үлгэр жишээ болохоор одоо мундаг бас багш нарыг л одоо бид нар шалгаруулж авахыг одоо хичээж байгаа. За тэгээд өргөдөл анкет бол хүлээж аваад явж 5 сарын 19 хүртэл 5 сарын 20-нд шалгаруулалт маань явагдаад одоо хүүхдүүдтэй ажиллах багш нараа авахар байгаа. Саяхан бас ажлын хэсэг томилогдсон сэлэн амралтын бааз дээр гарч ажиллаж байгаа. За 20 одоо эд зүйлсийг засварлах үйл ажиллагаа даа ялангуяа хүүхдийн халуун олонны газрыг өргөтгөж байгаа. Энэ ажлыг ямар явагдаж байна? За тэгэхээр ерөнхий захирлын компани ерөнхий захирлын одоо цэцлэгийн бэлтгэл ажлыг хангах ажил дээр маань одоо нийт 33 одоо хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг одоо сэлэн амралтын бааз дээр ажиллаад одоо хурлын тэмдэглэл өгтлөөд одоо дараа чи энэ 5 дахь өдөр ихэд одоо 2 дахь хурал маань болох гэж байна. Мэдээж хүүхдийн одоо Эрдэнэ төлөвлөрийн ажилчдын хүүхдүүд бол нийгмийн одоо хамтын хариуцлагын хүрээнд одоо тухайн хүүхдүүдийн цуслангийн орчин одоо амьдрах 7 хоногийн хугацаанд байрлах, хооллох орчин маань илүү чухал. За тэгэхээр бид нэр энэ жил бол одоо цуслангийн одоо нэг жигүүртээ хооллдог гэсэн бол одоо нөгөө бас эсрэг одоо ашигладаг байсан жигүүрийг бас ажиллаад ингээд засварлаад ажлууд хэсгэд маань бол одоо барилгын засварын ажлыг үргэлжлүүлээд явж байгаа. Хүүхдүүдийнхаа байрны асуудлуудыг бас. Байр бол ерөнхийдөө бид нар жил болгон засвараа хийгээд явдаг учраас ерөнхийдөө бас арай гайгүй мэдээж тэгээд нэг шаардлагатай ч юм эвдрэл гэмтэрлийн бол одоо тэмдэглэж аваад одоо тэрийг бол энэ туслах хугацаанд бол ингээд бас хүүхдүүд авахд бэлэн болохоор янзлсан байгаа. Зуны 3 сар хүүхдүүдийн одоо зугаатай өнгөрүүлэх ая тухтай амрах нөхцөл болцоог хангаж өгдөг нэг газар бол яг харахгүй сэлэн амралтын баазын найрамдлын эрдэнэс хүүхдийн заслан байгаа. Дэлгэрмаа маань олон жил одоо бас энэ засланг хариуцсан ажил болж хүүхдүүд маань чичнээн танил болсон байх тийм ээ. Яг одоо бас ярилцлагынхаа төгсгөлд хүүхдүүдтэй эцэг эхчүүдтэй хандаж өгчлөгөө. Тийм тэгэхээр
жил болгон хүүхдэд ажиллана гэдэг маань өөрөө их одоо хариуцлагатай бөгөөд их сайхан ажил. Гэгээлэг ажил тийм ээ. Бид нэр хүүхдүүдийнхээ амрагч хүүхдүүдийнхээ одоо санал хүсэлтээр тулгуурлаж одоо туслангийн үйл ажиллагаа маань одоо хөгжихийг хичээгээд явж байгаа. Мэдээж та бүхний санал хүсэлт маань бол бидний хувьд бол одоо маш үнэтэй хувь нэмэр оруулдагт одоо би үнэхээр баяртай байдаг. Тэгээд туслангийнхаа хүүхдүүдэд зөвхөн 100 холбогдохгүйгээр ингээд цахим хуудасаараа одоо жилийн 4 өдрөл ерөнхийдөө холбогдоод багшаа бидгмээр байна. Эко аяллаас ихсүүлж тийм ээ. Ч юм уу ингээд одоо хүүхдүүдтэйгээ байнгын холбоотой одоо байдаг. За мэдээж холбогдож чаддаг хүүхдүүд бол эргээд бас бид нартай холбогдоход бол бидний зүгээс одоо таны асуултанд хариулахад мөн бас бүх талаар мэдээлэл өгөхөд бол бэлэн байгаа шүү гэдэг бас хүүхдүүдэд хэлмээр байна. Мөн бас эцэгчүүд маань одоо ээлжүүдийн талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл авах бол ингээд манай одоо офисын өрөөний 73 293 утсаар бас сайрал авлаж болно. Авч болно шүү. Тэгээд та бүхэнтэйгээ туслангийнхаа ээлжүүдээр хүлээж одоо авахд одоо бэлэн байгаа шүү. За баярлалаа. Тэгэхээр манай мэдээлэл хөтөлбөрийн өдрийн зочны ярилцлагаар Эрдэнэ төлөвлөрийн Сэлэн амралтын баазын бичиг хэрэг цуслан хариуцсан мэргэжилтэнд дэлгэрмээ оролцлоо. Дэлгэрэнгүй цаг үеийн мэдээлэл өгсөн танд баярлалаа. Ажил үйлсэнд амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Мэдээлэл хөтөлбөр үргэлжлэн үзэгч танд хүрч байна. Зочин сэтгүүлчээр та баярлалаа. Одоо та хүргэлүүлэн улс орон болон дэлхийд дахин дөрсөн онцлог үйл явдлын ларх мэдээллийг цаг мөцнөөс бэлтгэснийг хүлээн авна. Карт уншуулгыг зорчвол 1000-аас 5000 төгрөгөөр торгоно. Нийтийн тээвэрлэх карт уншуулгыг зорчсон тохиолдолд ав тээврийн тухай хуулийн 23-ийн 1-2 заасны дагуу 1000-аас 5000 төгрөгөөр торгож байгаа талаар нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтийн харилцаа хэлцээс мэдээллээ. Өнгөрсөн сарын 1-ээс эхлээ иргэд нийтийн тээврээр зорчихдоо зөвхөн картаар үйлчлүүлдэг болсон. Бэлэн мөнгөөр үйлчлүүлдэг байхад иргэд уранхаа мөнгө хийдэг, жолооч нар мөнгөний савнаас хулгай хийдэг, нийтийн тээвэр ашиггүй ашигладаг гэх мэт хүндрэлүүд үүсдэг байсан бол картын систем шилжснээр эдгээр асуудлууд арилсан байна. Нийслэлийн тээврийн газраас өдөр бүр 27 байцаагч автобусаар зорчиж байгаа иргэдэд хяналт шалгалтыг хийн ажиллаж байгаа юм байна. Шалгалтын явцад оюутнууд их хөвчлэн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын картаар зорчих, ахмад насныхан ахмадуудын картаар зорчих зөрчлүүд гарч байгаа гинэ. Цэргийн салгацсан дайчид ажлын байр тавилж байна. Нийслэлд цэргийн халбаны хугацаа дуусхан халагдсан дайчдыг хүлээн авч ажлын байрны зуушлах ажлыг дүүргүү зохион байгуулж байна. Уг үйл ажиллагаагаар 800 ажлын байр санал болгосноор цэргийн салгацсан дайчдын 37% нь ажлын байртай болсон байна. Шинээр батлагдсан цэргийн халбаны тухай хуулийн 7-гийн 5 дахь хэсгийн эргэн хугацаа цэргийн албанд татагдахаас өмнө ажил хөтөлбөр эрхэлж байсан бол ажил олгогч нь түүнийг халагдаж ирэхэд ажлын байраар хангадаг гэсэн заалтын хүрээнд 26% нь ажилдаа орж нийт 63% нь ажлын байртай болсон байна. Цэргийн салгацсан дайчид төрийн албаны тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 2-ын 4 дахь заалтын дагуу төрийн албанд ажиллах боломжтой болж байна. Айлын гэр нурж өндөр хүчлийн шугамын тулгуур баган унсан байна. Энэ сарын 3-нд Дорногов аймгийн нутгийн төв болон өмнөд хэсгээр хүчтэй шорон шуурга шуурлаа. Тус аймгийн улс ор орчны шинжилгээний албанаас авсан мэдээлэлээр Сайшаанд Айраг, Өргөн, Эрдэнэ, Хөвсгөл, Хатанбулаг сумын нутагт үзэгдэх орчин 50 м-с дотог шорж харанхуйсан байдал үүссэн байна. Сайшаанд болон Хөвсгөл суманд салхины хурд 27-оос 29 м/сек өрсөн байна. Нөхцөл байдал ямар байгаагаа тус аймгийн онцгой байдлын хэлцэн жижигрээс тодорхойлоход хүчтэй салхи шуурганаас болж Сайшаанд сумын 1, 3 дугаар багт тус бүр 1 гэр нурсан, Зүүн баян тосхны спорт заалны дээвэр хуурсан, Өргөн сумын нутагт өндөр хүчлийн шугамын тулгуур баган унсан, аймгийн хүнсүдэж ухаан газрын автомашины гаражийн дээвэр хуурсан, мөн Хатанбулаг, Сайхандуулан, Эрдэнэ, Улаанбаатар сумын зарим малчин малдаа яваад төөрсөн тул сумаас 90 хайх ажиллагааг зохион байгуулж байгаа талаар мэдээлсэн байна. Уул уурхайн газрын талбайд хийснээс болж гол горих ширгэж байна.
Байгаль орчны төлөв байдлын 2015-аас 2016 оны тайланд өгүүлснээр уул уурхайн газрын талбай 28 гаруй мянган гаагаар тэлсэн байна. Энэ булган Дорн говь, Дорн Дунд говь, Завхан Өврөн гай, Сэлэнг, Төв аймагт ажиглалтын тусгай зөвшөөрөлтөй талбай нэмэгдсэнтэй холбоотой юм. Өнгөрсөн оны гадаргын усны нэгдсэн тоолгын дүнгээр 774 булаг шанд, 263 гол горих, 346 нуур ширгсэн байна. Засгийн газрын өчигдөр хуралдаанд байгаль орчны төлөв байдлын 2015-аас 2016 оны тайлыг байгаль орчин аяж уртын сайд оюун хорол танилцууллаа. Засгийн газрын гишүүд энэхүү тайландаа танилцаад улсын хурлын холбогдох байнгын хороо танилцуулахыг байгаль орчин аяж уртын сайд оюун хорол даалгасан байна. Барилсчууд тэтгэврийн хуульд өөрчлөлт оруулахыг эсэргүүцэж байна. Барилсийн засаг хүмүүжүүлэх газар шоронгийн ажилчид тэтгэврийн хуульд өөрчлөлт шинжилт оруулахыг эсэргүүцсэн. Хууль зүйн яамны байранд дайран орсон талаараа тус улсын телевизийн сувгаар мэдээлсэн байна. Эсэргүүцэгчид хууль зүйн яамны хаалгыг эвдэн дотогш нэвтэрсэн байна. Тэд засаг хүмүүжүүлэх газар болон шоронд ажиллагчдыг тэтгэврт гарахад онцгой хөнгөлөлтөө урамшил олох талаар шинээр гарах хуулинд тусахыг шаардаж байгаа юм. Өнгөрсөн сарын 18-наас эхлэн Барилсийн парламентын доод танхимд ерөнхийлөгч Мишель Тимрес санаачилсан тэтгэврийн тухай хуулийн талаар хэлцэж эхэлсэн байна. Тодорхойлбол Барилсийн ерөнхийлөгчийн санаачилснаар төрийн албан хаагчдад үзүүлдэг хөнгөлт урамшууллыг танах, тэтгэврт гарах насныг эрэгтэйчүүдэд 65, эмэгтэйчүүдэд 62 болгох, түүнчлэн боловсруулан хөдөөж хол салбарт ажиллагчдад онцгой тэтгэвэр олгодог байснаа зогсоох зэрэг өөрчлөлтүүдийг хууль тусгаар хэлцэж байгаа юм байна. Японы тансаг зэрэглэлийн унтлагын галтрыг үйлчлэгийг явж эхэллээ. Японы тансаг зэрэглэлийн шинэ унтлагын галтрыг энэ даваа гарагаас эхлэн үйлчлэгийг явж эхэлсэн байна. Шикишима галтрын тасалбарын үнэ 2860-аас 10,000 Америк долларын үнэтэй ба үйлчлүүлэгчид одоогийн байдлаар 2 эсвэл 4 өдрийн аяллаас сонгож болох юм байна. Тус галтрын загвар дотоод засал чимээ зэргийг үйлдвэрлэлийн дизайнер Кин хариуцж ажилласан ба тус галтрыг угсрах явцад Японы үндэсний гар урлал, дарахны урлал зэрэгт ашигладаг хамгийн дээд зэргийн чанартай материалуудыг ашигласан байна. Цонхны цаана өнгөрөх Японы байгалийн үзэгсэлэн газруудыг ажиглан дарс шимэн суу боломжийг энэхүү галтрыг олох гинэ. Тус галтрыг Токиогоос Хоккайдо аралд хүрэх ба хуваар зуны улирд 2-4 өдрийн өвөл 3 өдрийн аяллыг хуваарьтайгаар үйлчлэх юм байна. Мэдээллийн хөтөлбөрөд төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цаг агаар мэдээ арилжааны вакуутаас ирсэн баялуутын ханшийн мэдээллийг хүргэе. Эрхэмсэгчтэй. Эрдэнэ телевизийн пүрэв гарагийн орой мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний хамаргаш ажилд амжилт хүсье. Баяртай үзэгчтэй.